Сэтгэлээсээ хуваалцаач. Сэтгэлээс юу? Сэтгэл ямар байна? Гоё байна. Аа. Гоё. Хичээлийн шинэ жил болж байна. Ингээ аав ээж нь чамайг хичээлдээ явахад чинь юу гэж захисан? Аа, хичээлдээ сайн яваарай гээд. Хичээлдээ сайн яваарай гэсэн. Чамд одоо хамгийн сайн цээжилсэн дуу шүлэг байна уу? Байна. За, мэдлэг хамгийн ойрхон шүлгэнээсээ нэг жоохон хэсгийг нь уншаад эсвэл дуулаад. Шаа хүрэн тэв цэрхэн хаалгууд нь дэв дэв шил тоогоон туг төлөй чирээ сандал шив шивгэн хүүхд бидний хүмүүжил бачуу бидний баярын дэлхий тэвчэлтэй бид хайртай тэвчэлэн бидэн хайртай тэвчэлтэй бид хайртай тэвчэлэн бидэн хайртай, баярлалаа. За, чи одоо цуг зурах найзууддаа юу гэж захиж хэлмээр байна? Найзуудаа сайн уу гээл. Сайн уу гэж л. Чи ер нь ирээд том болоод ямар мэргэжилтэй хүн болъё гэж боддог вэ? Мэргэжлээ сонгож амжсан уу? Аа, чадсан. Цэрэг болно гэж бодож байна. Цэрэг болно гэж боддог уу? Яагаад энэ мэргэжлийг сонгосон? Гоё байсан болохоор. За, чамд амжилт хүсье. Амжилт.